За сайн байцгаана уу? Өнөөдөр би та бүхэнд хэрхэн интернетээр мөнгө олох талаар товчхон сургалт өгье. За, юун түрүүнд бол бид нарын ажиллах гэж байгаа сайт бол Neobox гэдэг энэ сайт байгаа. За, та бүхэн яаж эхлэхээ сайн мэдхгүй бол манай блогонд зочлоорой. За, би хэрэгтэй хичээлүүдийг оруулсан байгаа. За, юун түрүүнд бүртгүүлэхийн тулд энэ манай блогт хэрхэн бүртгүүлэх вэ гэсэн нэг гарчигтай зургийн хичээл байгаа. За, ийшээ орохоор та бүхэн бараг хараад ойлгож байгаа. Гэхдээ би та бүхэнд бичлэгээр заахыг хичээ. За, юун түрүүнд зурган дээр дарж бүртгүүлнэ гэсэн зурган дээр дарахад сайт руу орох байгаа. За, тэгээд бүртгүүлэх гэсэн дээр дараад тэнгүүт дараагийн утас руу орхоо. Дараагийн утас нь болохоор за энд бол таны хэрэглэгчийн нэр хэрэгтэй. За, хүссэн нэрээ хийж болно. За, нууц үг хийж гээ. Хоёр, гурав дахь нь бас дахиад нууц үгээ давтаж оруулах байгаа. За, имэйл хаяг гэдэг дээр болохоор өөрийнхөө хэрэглэдэг цахим хаягийг хийх байгаа. За, Pizza, PayPal, email гэж энэ нь болохоор таны мөнгө гаргаж авах интернет цахим данс чинь гэсэн үг. Нэгсэнд голомт банкны нэг карт март гэдэг тэр шиг онлайн данс чинь гэсэн үг. За, хэрхэн энд бүртгүүлж данстай болох вэ? Блог дээр би Pizza бүртгүүлэх гээд хичээл оруулсан байгаа. Тэндээс илүү тодорхой гарч болно. За, төрсөн он гэдэгтэр өөрийнхөө төрсөн оныг бичнэ. Тэгээд энэ баталгаажуулах код гэдэгтэр баруун талаас нь харж аваад бичиж болно. За, энэ дээр ямар ч юм уу нэр цэгөө бичижээ. За, энэ дээр за PayPal Pay нэгт бол өөрийнхөө шууд хэрэгэлдэг имэйлээр нээж болох байгаа. Яг хуу 18 нас хүрээгүй бол энэ жоохон асуудалтай байдаг. Тийм болохоор 18 хүрсэн байх заавал шаардлагатай. Гэхдээ 18 хүрээгүй ч гэсэн насаа нэмээд бүртгүүлчих болно. Гэхдээ энэ буруугаа дараа нь ямар нэг мөнгө төгрөг авах гэхээр болтгоо. Нас нь хүрээгүй болохоор зайн дээр за ингэ зөвшөөрч гинэ гэд дараагийн төвчийг таарах хэрэгтэй. За, би энэ хэсэг төрөнгө орхичоо. За, ингэ амжилттай бүртгүүлээд имэйл хаяг гарсан кодыг хуулж оруулаад бүртгүүлсэн бол логин хэсэгтэр дарж нэвтрэх хэрэгтэй. За, одоо ингэж нэвтрэнгүүт өөрийнхөө нэрэн дээр дарснаар эхлэл хэсэгт очихоо. За, энэ баннерс гэдэг нь болохоор нөгөө зурган тийм линк байгаа. За, ингэж миний нэр харагдчихээн. За, тэгээд ажилчин хөлсөлж авах хэрэгтэй. Дансан мөнгө чинь та бүхнийх төнгөж эхлэхэд чинь 0 гэж заах болно. Та идэвхтэйгээр 15 оног дарсны дараагаар тэн данс ийм хэмжээний мөнгөтэй болох хэрэгтэй. Энэ нэгсэн за 60 цент гэсэн үг. 60 центээр юу хийх вэ гэхээр та доороо 3 хөлсний ажилчин авах хэрэгтэй байгаа. Урилгын ажилчин гэдэг нь болохоор одоо таны найз, эсвэл таньдаг хүн, эсвэл ямар ч хамаагүй хүмүүс та өөрийн линкийг өгж тэр хүмүүс таны линкээр бүртгүүлснээр таны доор хэсэг байгаа. За, хэрвээ бүр урилгын ажилч авч чадахгүй бол серверээс санал болгохдаг хөлсний ажилчин худалдаж авах хэрэгтэй. За, хөлсний ажилчин гэдэг нь болохоор энэ дээр дарж автын 7 хоногийн хугацаатай. За, хэрхэн ажиллаж мөнгө олох вэ гэвэл энэ сурталчилгаа үзэх гээд байгаа. Энэ дээр дарангуут
Өдөрт 20-30 ширхэг сурчлага гарч ирдэг. Төгөр нь 1 цент, за 1 цент арай хүрхгүй. За тэгээд сурчлагаа дарангууд улаан цэг гарч ирнэ. Улаан цэг дээр дарангууд өөр хууц руу шилжиж сурчлагаараа орох байгаа. За минийх дээр болохоор 24 цагийн сурчлагаа нь шинжлэхдэг бат би өнөөдөр сурчлагаа дарсан учраас сурчлагаа бийхгүй байна. Та бүхэн 15 нэгэн дөрөвөр сурчлагаа даран хөлсний ажилд явж гол ажлаа эхлүүлэх хэрэгтэй байгаа. За бүртгүүлэх хичээл таалагдсан бол намайг subscribe хийгээрэй. За баярлалаа.